Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо хөдөлмөрийн яам хамтран хөдөлмөрийн хуулийн шинэчилсэн найруулгын төсөл танилцуулах уулзалт сэдэвт хэлэлцүүлгийг өнөөдөр төрийн ордон зохион байгууллаа. Хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг хөдөлмөрийн сайд чин зөрөг танилцууллаа. Одоо мөрдөгдөж буй хөдөлмөрийн тухай хуулийг 1999 онд баталжээ. Үүнээс хойш 14 жилийн хугацаанд улс орны эдийн засаг нийгмийн харилцаа түүний дотор хөдөлмөр эрхлэлтийн харилцаанд зарчмын өөрчлөлтүүд гарч шинэ хандлага арга хэлбэр нэвтрсээр байгаагаас үүдэн уг хуулийг эргэн харж олон улсын хөдөлмөрийн хэм хэмжээ өөрийн орны онцлог нөхцөл байдлыг харьцуулан өөрчлөх шаардлага тулгарсан гэдгийг тэрээр хэлсэн юм. Тиймээс хөдөлмөрийн яам нийгмийн түншүүд болох ажил олгогч эддийн нэгдсэн холбоо, үйлдвэрчний эвлийн холбоо болон мэрэгжлийн хуульчид сонирхогч талуудын оролцоо олон улсын хөдөлмөрийн байгууллагын техникийн туслалцаатайгаар хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг боловсруулжээ. Бүрэн бус цагаар ажилладаг тийм малчтын одоо хөдөлмөртэй холбоотой асуудлууд байж байна. За одоо бидний ярьж тансан ростроор ажилладаг зохицуулалтын энэ хөдөлмөр зохион байгуулалтын шинэ хэм шинжүүд бас гарч ирээд байна. Тэгэхээр энэ бол одоо мөрдж байгаа 9 оны хуулиараа бол хуулийн зохицуулалт бас байхгүй байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол ажилтны бас эрх ашиг хамгаалах тал руугаа зохицуулалт оруулах зайлшгүй шаардлагууд гарч ирж байгаа. За нөгөө талаас энэ хөдөлмөрийн хүрээний үндсэн эрх суурь зарчмууд бол нарийн одоо хууль тусах шаардлагатай. Ялангуяа одоо дарамтын асуудал, ажлын байрны дэх дарамтын асуудал, ялгуурлангад дурхалттай холбоотой асуудлууд байж гэн. За хүүхдийн хөдөлмөрийг хориглох, гихмитийн ажилтны одоо эмэлт нэгдэх, хамтын гэрээ хэлцээр байгуулалтын энэ үндсэн эрхтэй холбоотой зохицуултыг бол бас олон улсын хэмжээнд нийцүүлэх шаардлага бас байгаа гэж ингэж ойлгож байгаа. Нийт 13 бүлэг 128 зүйлтэй уг хуулийн төсөлд хамтын хилцээ, хөдөлмөрийн гэрээ, цалин хөлс, хөдөлмөрийн нөхцөл, норм, ажил амралтын цаг, зарим онцлог бүлгийн хөдөлмөр эрхлэлийн харилцаа болон хөдөлмөр эрхлэлттэй холбоотой маргааныг зохицуулахаар тусгажээ. Мөн хөдөлмөрийн дотоод журам, сахилга, эд хөрөнгийн хариуцлага, удирдлаг хяналттай холбоотой зохицуулалт, хууль тогтоомж зөрчсөн тохиолдолд хүлээх хариуцлага зэргийг тусгасан болохыг дэлгэрэнгүй танилцууллаа. Хэлэлцүүлгийн үеэр Монголын ажил олгогч эздийн нэгдсэн холбоо, Монголын үйлдвэрчний эвлийн холбоо болон олон улсын хөдөлмөрийн байгууллагын зүгээс уг хуулийн төсөлтэй холбоотой байр сууриа илэрхийлсэн юм. За энэ хэлэлцүүлгийн өмнө түрүүн одоо бас бид нэр ярилцсан 2013 онд хөдөлмөр нийгмийн төслийн 3 талд улсын хэмжээний одоо талууд харилцан ойлголцлын санал бичиг байгуулсан байгаа. За энэ хүрээнд бол хөдөлмөрийн тухай хуулийн шинжилтийн хүрээнд талуудын баримтлах байр суурь, үндсэн сануудыг бол тохирцсон. За Монголын үйлдвэрчний эвлийн холбооны хувьд бол одоогийн байгаа төслийн хүрээнд төлхөө баримтлаж байгаа илүү анхаарж байгаа зүйл бол өнөөгийн хүрсэн одоо төвшнгөөс одоогийн хуулиар тогтоосон нэгэн одоо баталгаатай байгаа төвшнгөөс дордуулахгүй байх. За мөн түнчлэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилгийг хийж өрнүүлэхдээ талуудын өргөн оролцоотойгоор санал нэгдсэний үндсэн дээр улсын их хурлаар хэлэлцүүлэх баталгаа зүтээх гэсэн юм үндсэн байр суурьтай байна. Хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүн, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилх ухааны байнгын хорооны дарга Батцогт улсын хурлын гишүүн Саран Гэрэлнаар оролцов. Мөн олон улсын хөдөлмөрийн байгууллага болон яамдын төлөөлөл, мэрэгжлийн хяналтын газар, гендерийн үндэсний хороо, хүүхдийн төлөө газар, хөдөлмөрийн төв бирж, хөдөлмөрийн судалгааны институт, Монголын үйлдвэрчний эвлийн холбоо, Монголын ажил олгогч эддийн нэгдсэн холбоо болон төрийн бус зарим байгууллагын төлөөлөл эрдэмтэн судлаачид мэрэгжлтнүүд оролцсон юм.